Утаа хэмжиж байгаа багчаар бол утаа багассан гэсэн таата мэдээтэй байна. Гисэн ч утааны бохирдол нүдэнд харагдтал буурахгүй байгаа юм аа. Ид галалгааны үеэр буюу өглөөний 7-оос өдрийн 10 цаг, за оройн 6-аас 11 цагийн хооронд утааны төвшин дээцэгтэй тулж байна. Энэ нь хүмүүс ид ажилдаа явах тарах цаг таарж байгаа бол хүүхдүүдийн тухайд цэцэрлэг сургуультай явах цагтаа яг давхцаж байгаа юм аа. Гэр хорооллын суурьшлийн бүсэд хагарын бохирдлын хэмжээ аюултай төвшинд хүрсэн байгаа юм аа. Яг одоо гэр хорооллын дотроо бүх бохирдолтой жишээлбэл баян хошууч гэдэг юм уу, долоон буудал, чингэлтэй хайлаас одоо цаашгаа тэгээ даригч гэдэг юм уу, ийм их гэр хорооллын их ус өрхөөд төвлөрсөн хэсэгт бол агааны бохирдол бол хамгийн өндөр байгаа. Тэгэхээр хамгийн бохирдол багатай хэсэг бол хамгийн их ус өр одоо гэр хорооллолч гэдэг юм уу, усан халаалтын зуухч гэдэг юм уу, тэ авто замаас холч гэдэг юм уу, энэ зэгүүдэд бол бохирдол бол хамгийн харьцангуй багатай байгаа. Нийслэл Улаанбаатар хотын агаарын бохирдлын хэмжээгээр урд хөршийн нийслэл болох Бээжингийн араас орж байна. Бээжинд иргэдэд заавал маск зүүхийг шаардаж уриалж байдаг. Иргэдэн тэр чинээгээрээ байнгын зүүж хевссэн харагддаг юм. Харин манай улсад энэ байдал эсэргээрээ нүдний гиммит ганц хоёр хүн л хаа нэгтээ зүүсэн харагдана. Маск зүүхийг уриалаад байгаа гол шалтгаан бол 2.5 нанометр буюу маш бага хэмжээтэй тоосонцор нь утаанд ихээр агуулагддаг. Харин энэ нарийн ширхэг тоосонцор бол хүний цус уушгинд ордог аюултай нөлөөтэй байдсан юм. Үүний шүүхийн тулд маск зүүхийг олон нийтэд уриалсаар байгаа юм. За ерөн зүгээр маскын тухайд ярих юм бол хэрвээ зөв хэрэглэх юм бол агарын бохирдлын одоо ялангуяа энэ одоо Улаанбаатар хотын агарыг хамгийн муу үзүүлэлт болох PM2.5 гээд хит нарийн тоосонцрыг бол тодорхой хэмжээгээр шүүнэ. Тэгэхээр энэ бол агарын бохирдлоор тодорхой хэмжээний химийн ард үзүүлэлт байгаа. Тэр их тодорхой хэмжээгээр шүүх боломжтой тийм. Тэгэхээр зэрэг энэ тоосонцрыг бол бас хамгаалахад одоо маскас өөр сонголт бол байхгүй. За сурвалжлах баг нийслэлийн эрүүл мэндийн газраас мэрэгчлээс зөвлөгөө аваад гарсны дараа 3P гэсэн маскыг 4-5 эмийн сангаар хайсан боловч олдсонгүй. За эмийн сангуудаар ерөнхийдөө өрхөвчлийн ийм хоёр төрлийн маск худалдаанд байна. За энэ том хүний маскны тухай 600 төгрөний үнэтэй. За энэ гурван ширхэгтэй хүүхдийн маск бол 1400 төгрөний үнэтэй байна. За энэ маскыг бол дунджаар 2-3 өдөр за цэвэрхэн өглөө өрөөд одоо зүүлээ гэхэд 5 хоног хэрглэж болно гэдгийг эмийн санчид хэлж байгаа юм. Тэгэхээр иргэд та бүхэн за яг утааны үеэр өглөө ажилдаа явдаг, эсвэл сургууль цэцэрлэгтээ явдаг хүүхдтэд хүргэж өгдөг гих мэтэр өглөө өрөөдөө заавал маск зүүж хэвшгийг уриалж байна.